Тэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол Money Heist тэмээх Испани бүх цаг үеийн хамгийн алдартай онлайн гэдэг байна. Нийтдээ 5 сизон 48 ангитай. Эхний сизоны эхний анги 52 удаа зураг алдаа хийжсэн. Тиймдээ ч энэ кино 1-р ангиасаа л дотроо оруулаад толгой дэлбэлээд эхэлдэг. Та бүхэндээ таалагдана гэж найдаж байна. Ингээд бүгдээрээ кинонд орцгоё. Ханас юм бэ цугларсан хідэг хүмүүс Европын түүхэнд байгаагүй хамгийн том дээрмийг хийхээр төлөвлөж байна. Тэдний зорилго бол Испаний төв банкнаас 2 тэрбум евро авч гарах. Хэдийгээр энэ их мөнгө төв банкын дотор байхгүй гэдгийг энэ залуус мэдэж байгаа ч тэнд байсан хүмүүсийг хэд тоног барьцаалan банкын доторх мөнгөний машиныг ажилуулж өөрсдийн хүссэн 2 тэрбумаа гаргаж авна. 9 хүний бүрэлдэхүүнтэй дээрэмчтэй банк Мадридаас олгүй нэгэн тосгонд очиж гадных ертөнцөөс бүх холбоогоо таслана. 5 сарын туршид банк ухах төлөвлөгөөгөө боловсруулж үүнийгэн үг гүсэггүй зээжлэж эхэлдэг. Энэ бүгдээрээ гол дөрүүтэйг нь танилцъя. Тэдний толгойлогчийг профессор гэдэг. Тэр зайнаас бүх үйл ажиллагааг удирдах багтаан дурслана. Профессорын дараах гол хүн бол Берлин. Сэтгэл зүйн хувьд асуудалтайж банк дотор ороод хамгийн том нь Москва. Түнэл ух хөрэгтэй. Денвер, Москвагийн хүү толгойд жаах юмтай. Рио, хакер. Бас Токиогийн хүүхний дурлал залуу. Токио сэтгэл зүйн хувь докторгүй галзуу эмэгтэй. Найроби хуурамч мөнгө үйлдвэрлэгч хэвлэх машиныг ажилуулж мөнгөний чанар шалгах үүрэгтэй. Тэгээ том бийтэй Осло болон Хельсинки нар. Тэд бол зүгээр л хүч чадал. Ингээд дээрэм болох өдөр ирсэн байна. Манай Баатарт мөнгөн тэмдэг тэвлэхэд ашигладаг тусгай цаасыг тэвэрлэж явсан ачааны машиныг зогсоо. Цагдаа нарыг барьцаалж машинд нь өөрсдийн багажнуудыг ачаад хувцас солиж өмсөн нөгөө машинаараа банк руу нэвтэрдэг. Рио машин дотроос банкны бүх тохиолыг салгаж манай дээрэмчид тэр дотор байсан бүх хүмүүсийг амжилттай барьцаалж чадна. Үүний дараа банк дээрэмтэж байгаад бүтлгүүцсэн мэд цагдаа нарт харагдаж банк руу буцаж ороод танкны сумч нэвтэлж чадхааргүй зузаан хаалхыг дотроос нь түгжин. Мөн бахрын шугамар тамжуулж профессорттай холбоо тогтоох утасны шугамыг татдаг. Манай залуус төлөвлөгөөгөө боловсруулж байх үедээ дээрэм болох үед банкын дотор ямар ямар хүмүүс байх вэ гэдгийг сайн мэдэж байсан. Тэдний дунд Английн элчин сайдын охин Элисон Паркер байх бөгөөд тэр бол манай залуусын нууц үзэр. Цагдаа нар энэ хооронд Испаний төв банкны чанх хурдалд удирдлагын төвөнд дэлгэж байна. Инспектор Ракил Морильо гэдэг энэ хүүхэн энэ удаагийн ажиллагааг удирдах цагдаа нарыг толгойлно. Тэр банк руу залгаж дээрэмчдтэй холбогддогч профессор түүний өвдөс хэнд ч хэрэггүй юм ярьж нөгөө хэдэн цаг очно. Элчин сайдын охин Элисон Паркерыг дээрэмчд мдээгүй байгаа дээр банк руу дайрж барьцааны хүмүүсийг эртхэн суллая гэж цагдаа нар ярилцсан. Тэгээд ажилдаа ортог. Гэтэл нөгөө талд цагдаа нарыг дайрч орж ирэхэд баг 200% бэлтгэлтэй байгаа манай дээрэмчид барьцааны хүмүүст өөрсдөдөөгөө адилхан хувцас, баг зүүлгэн, тогломон буу байруулчихсан хаалганы урд зогсож байдаг. Үүнээс нь болоод хинэн дээрэмчийн хинэн энгийн иргэн болохыг ялгаж чадахгүй цагдаа нар гал нээсэн ч банкны ажилчдыг ялгалгүй буудах аюултай учраас юу ч хийж чадахгүй юм байна гэдгийг ойлгон ухарцгаадаг. Үүний ард түр манай баатрууд мөнгө хэвлэх ажилдаа орно. Мөн барьцааны хүмүүсээ зармийг нь авч хамгийн ойр байрлах нүхэн гарц руу түнэл ухуулдаг. Бусад хүмүүс харахтаа дээрэмчид энэ нүхээр л зүгтөх юм байна гэж боддог ч үнэн хэрэгтээ тийм биш байдаг. Профессор айл хэдэн сарын өмнө одоогийн ухаж байгаа түнэлний яг эсрэг талд өөрийнхөө нууц удирдлагын төв рүү нүхэн гарц гаргасан байна. Манай баатрууд тийшээ холбогдохын тулд ердөө ганцхан метр шороо гараараа самартаад л хүссэн цагтаа банкнаас гарч явах боломжтой. Инспектор Ракил Морильо ойрхон байрлах кафед кофе уухаар орж ирж байна. Гэтэл тэн түүнийг манай профессор хүлээж байх бөгөөд өөрийгөө сайлбаа гэж түн танилцуулаад энгийн нэгэн залуугийн дүрээр яриа өдөж эхэлдэг. Явандаа манай хоёр баг багаар дотносож хит хэдэн удаа оройн хоол хамт цуслаад амжтдаг. Цагдаа нар банкны дотор байгаа хүмүүсийн нэгнийх нь нууцыг хакердж чадна. Тэд утасны камераар манай дээрэмчтэй нэгийг харж чаддаг нь Рио байж таардаг. Тэгээд дараа нь төв банкны камерыг ухрааж үзээд хэдэн сарын өмнө Рио, Токио хоёр тэнд ирж байсныг хараа зогсохгүй манай хоёрын нэр ус гэрийн хаяг өмнө нь хинтээ хаагур юу хийж карманда гараа шаажвасныг олоод мэдчихдэг. Хаатран ажиллагч One Expat. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийгээ бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Банкны захирал Артур
Ажлын өрөөнөөсөө 2 дахь гар утсан авахын тулд нарийн бичиг бас нууц амраг Моникагаан ятгах чадна. Өнөөх нь хайртай амаргийнхаа захиасыг биелүүлэх гэж байгаад Берлинд баригдчихдаг. Тэр шууд л Дэнүрт хандаж чи энэ хүүхнийг цааш нь харуулаа гэж хэлдэг. Залуу хэсэг эргэлзэж байснаа. Хүүхний хөлөнд нь буудаж шархтуулаад Берлинийг ороод ирэхэд яг л түүнийг хороочсон юм шиг харагдулж чаддаг. Харин дараа нөгөө хүүхнээ мөнгөний агуулгын нэгэнд нь нууж байна. Марцаны хүмүүсийг дээвэр дээр гарган салхилуулж байна. Артур гинтэл тэнэгтэж нөгөө хэд рүүгэн орилж эхлэхэд цагдаа нар түүнийг дээрэмчин байна гэж бодоод снайпер дуулчихдаг. Ер нь бол бүх сисний турш профессор цагдаа нарыг айл болох муу талаас нь өөрсдөгөө сайн талаас нь арт түмний баатрууд хэмээн харагдуулах гэж оролдоно. Энэ нь ч амжилт болдог. Төв банк руу Артурыг хаглаа ихийн тулд эмч нар орж байна. Тэдний дунд Морилиогийн туслах Анхел эмчийн дүрээр хамт ордог. Гэтэл дээрэмчид түүнийг таниж хэндэж сэжиг ахуулалгүйгээр Анхелийн нүдний шилэнд чагнах төхөөрөмж сөрлүүлээд гаргачихдаг. Берлин профессортой уцаар ярьж байгаа Дэнврээр хүн алуулсан тухайгаа хэлдэг. Моникаг амьд байгаа гэдгийг мэдлгүйгээр профессор ямар ч хүний амьд хөрөхгүй гэсэн дүрмийг Берлин зөрчсөн болохоор түүнийг шийтгэн. Ингэхдээ тэр зүгээр нэг уцсны цаанаас загнаад өнгөрөх биш, Берлиний мэдээллийг цагдаа нарт ил болгодог. Ингэж явахдаа мань хүн эгэтэл цагдаа нарт баригдчихдаг. Анхэл энэ болоод байгаа дэрмээ хэрэгт сайлуу ямар нэг байдлаар холбогдоод байгааг олж мэддэг. Тэгээ түүний араас үнэрлэж явсаран байгаад профессорын нууц байранд ирнэ. Мөрдөгч тэндээ сэжиг бүхий нэгч зүйл олж хараагүй дэ. Жаахан гүнхэрдэгч тэднийхээс гарахтаа халбгыг нь аваад кармалчихдаг. Тэгээ шинжээчдэд хурууны хээг нь ав гэж өгөөд хаанаас гуснаа хиндэж хэлдэггүй. Нүдний шилэн сөрлөсөн чагнах төхөөрөмжний тусламжтайгаар профессор халбгаа алдсанаа олоод мэдчихдэг. Тэгээд Анхлиг урвагч гэж харагдуулснаар ракил туслахан ажиллаас нь чөлөөлөхөөс өөр аргагүй төрнө. Үүний дараа сэтгэлээр унсан хөгшин эр согтуу машин барьж яваад аварт орж комад орчихдаг. Энэ хооронд Дэнвэр мөнгөний агуулгад нуусан хүүхний асарч байгаа түнд оролцдог. Бүсгүйч түнд сэтгэл алдарна. Төд хөдөлгөө Берлин нойлд явж байгаад Моникатай санамсаргүй таардаг. Тэгээд энэ удаад түүнийг амд үлдээхээр шийдэн. Үүний ард дур ракил сайлвиог сэжиглэж эхэлдэг. Тэр манай залууд шууд буу тулгаад намайг оргондох газар руугаа дагуулад яваа гэж тушаа. Ийм зүйл болохыг өрдөөс тооцоолсон манай залуу мөрдөгч бүсгүйг яг адилхан тэгтээ шал өөр газар тавчирэн тэндээ хөөрхөн дарс цэцэгтэй ширэмэрээ засчихсан би чамайг арай өөр нөхцөл байдалд нааш нь авчирх гэж байсан юм а гэж армаач гэлдэг. Инспектор хүүхэн ч сонир байдалд орж буруу хүнээ сэжиглэж байснаа ойлхон профессорт илүүхээр татагдана. Тэгээ мэдээж үнсэлсэн тэгээ дараа нь кекс. Банкны захирал Артуро итгэлтэй гэсэн хідэн хүнээ урайлан жижигхэн бослог гаргана. Тэд замда Ослогийн тарихийг хаг зохиж банкнаас СМН-д гарч чаддаг. Манай дээрэмчид үүний дараа үлдсэн барьцааны хүмүүст хандаж та нар бидэнтэй энд нэг сар ажиллаад 1 сая еврогийн цалин авч олно. Хэрвээ үгүй гэвэл одоо ч эндээс СМН-д гэртээ харьж болно гэж хэлдэг. Гэртээ харихыг хүссэн хүмүүсийг Токио авч аваад бодвол тойрно. Энэ үеэр гадаад ертөнцид цагдаанаар манай дээрэмчдийн бэлтгэлээ хийжсэн байрыг илрүүлсэн байна. Ракил профессор 2 тэр байранд ирж байгаа үйл явдлаар 1-р сизон дуусна. Өмнөх бүлэг хаан дууссан яг тэндээс энэ бүлэг эхэлнэ. Цагдаанаар тэнд байгаа зүйлсийг нэгд нэгэнгүй шиншилж нотлох баримт олох гэж ичээх боловч дөрвтэй зүйл илрүүлдэггүй. Яагаад гэвэл энэ бүхэн профессорын бодож олсон цагдаанарын хүч чадлыг хий дэми зүйлд барах гэсэн дараачийн нэг тоглоом байж таардаг. Ракили хуучин нөхөр хэргийн газрын шинжээч гээ нэгэрхтээ ухсааран байгаад нэг эвгүй баримт зуухнаас гаргаад ирдэг. Тэгээ түүнийг хот руу авч явж шинжилгээнд өгөх гэж байтал сайлва гинт хажуу талаас нь "Оо би тийшээ явах ажилтай болчлоо. Тантай цуг явъя" гэж гуйдаг. Замдаа манай залуу Ракили хуучин нөхрийг өдөж байгаад зодоон эхлүүлнэ. Тэгээд хөөрхий эрийг ухаан алдуулан багажийг нь онгоолгож байгаад нөгөө нотлох баримтаа амжилттай солиж чаддаг. Шинжээч ухаан ороо сайлвааг баривчлана. Профессор харин шоронгоос Ракил руу залгаж намайг эндээс ирээд гаргаад өгөөч хэмээн гуйдаг. Нөгөөх нь ч гаргаж өгнө. Төв банкын дотор байгаа дээрэмчид профессорыг банкны гадаа цагдаа нарын дунд байгааг хараад өдөртөгчтэн эргэлзэж эхэлнэ. Хельсинки найз Ослогоо хиндэж хэрэггүй хүн болсон болохоор хорохор шийддэг. Токио, Дэнвер, Рио гурав Берлинийг барьцаалж профессор байхгүй болсон үед Б төлөвлөгөөгөр хэрхэн эндээс гарахыг асууна. Үр дүнд нь Берлинийг суралцгааж Токиог нөхтөөсөө урвсан хэмээн үзэн банкнаас гаргаад цагдаа нарт бэлгэлчихдэг. Үүний дараа манай хэд дээрэмдэж байгаа банкны дотор телевизийн сурвалжлагч дуудна.
Тэд өгч байгаа ярилцлагаараа гэмгүй шударга хүмүүсийн дүр тоглож, подвалд хорж байсан барьцааны хүмүүсийн суллаж, аль болох олон нийтийг өөрсдийн талд оруулахыг хичээ. Энэ нь ч амжилттай болдог. Артур энэ хооронд банкнаас орох гэж оролцоор л байдаг. Тэр Моника тандаж хайртай залуу Дэнверийн гар бүг надад тулгаалаад өгөөч хэмээнгүй. Бүх зүйл түүний санснаар болж тэнд байгаа хүмүүсийг бүгдийг нь аваад гарах гэж байтал Моника Артурын араас том дүнзээр дийлсэд авдаг. Зурагтаар профессор гэж хэн болохыг мэдэж байгаа цагтаагийн офицер Анхил эмлэгт ухаан орж биеийн сайжирч байгаа талаар мэдээ гардаг. Сайлвьяч үнийг нь сонсоод алиалагчийн баг зүүн эмлэг дээр очино. Тэнд очиод шууд энэ бол түүнийг барих гэсэн өрх юм байна гэж ойлгоо цагдаа нарт баригдахаас өмнө түрхэн цугтаа чаддаг. Тэгээд дараа нь Ракилтай уулзахаар нөгөө кафе дээр. Гэтэл хайртай бүсгүй түүний ингэр дээрээс эмлэгт үзэгдсэн алиалагчийн улаан гүсийг олоод тарчдаг. Хайртай залуугаан профессор гэдгийг ойлгосон Ракил цагдаа нарт барьж өгөхгүйгээр түүнийг өөрөө байцаахаар шийдэн. Ажил хэрэгч эмэгтэй хайр дурлалаар тоглосон залуу түүнийг буудаж чадахгүйг нь мэдээд зүгээр л түүний хамар дороос машиндаа суугаад яваад өгдөг. Хэсэг хугацааны дараа Сайлвио Токиог суллаж явна. Энэ хүмүүс бол профессорын нууц удирдлагын байрнаас төв банк хүртэлх түнэл ухсан дөрвөн серб. Токио эрхчлөөтэй болсон ч Испанаас зүгтхэн оронд банк руу эргээд очихыг илүүд үздэг. Хамтрагчаан угтаж хаалга хонгоолгож байгаад Москва хүн шархтдаг. Ажилдаа гаргууд сан хөөрхий ир хүүгийнхээ гар дээр нас орно. Цагдаа нар профессор гэж хэн болох ямар царайтай хүн бэ гэдгийг тодорхой болгосон байна. Энэ тухайгаа тэд Сайлва дуулгаад Ракилиг түүний хамтрагч байж болцсошгүй гэж үзээд ажлаас нь чөлөөлчихдэг. Эмэгтэй удаан хугацаанд хайсны эцэст Сайлвагийн нууц байрыг олно. Гэсэн ч тэр цагдаа нарт хэлдэггүй. Яагаад гэвэл хайртай учраас. Дээрэмчдийн зорж ирсэн ажил дуусах төгсөн байна. Тэд өнгөрсөн хугацаанд 2 тэрбум евроог ядах хэмгүй хэвлэж амжсан бөгөөд одоо ганцхан банкнаас гарах л үлдээд байдаг. Тэгээд барьцааны хүмүүсийг нөгөө түнэлээ хурдан хуцгаа гэж явуулна. Энэ хонглийн төгсгөлд цагдаа нар дээрэмчдийг барих гээд хүлээж байгаа. Манай хэдэж энэ талаар мэдэж байгаа учраас профессийн дөрвөн сервер ухуулсан нөгөө талын хонглоор зугтаацгаах бол. 5 хоногийн дотор хэвлсэн 2 тэрбум евроогоо манай залуучууд задгаа пивнес саунд хийгээд ачааны машинд ачаад явуулчихдаг. Ингээд өөрсдөө юу ч болоогүй юм шиг годомжаар алхацгаана. Берлин харин банкнаас зугтах үед нөхөддөө цаг очихын тулд өөрийгөө золиод гаргачихдаг. Энэ явдлаас хойш 1 жилийн дараа Ракил хайртай Сайлвагийн дурсан өмнө нь болцож байхдаа түнд бэлгэлсэн откриткуудыг харж байгаад хаанаас профессорыг олж болох вэ гэдгийг олж мэддэг. Ингээд тэр шууд л Филиппинд очиход Сайлва түүнийг угтаж авна. Зэг энэ түрээд 2 дугаар бүлэг дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй.